Асгаач. За Монгол улсын ерөнхий сайдад нэр дэвшиж байгаа хунагийн өрөлсөх ерөнхий сайдад бас амжилт хүсье. За тэгээд тодорхой 3 асуулт асууя. За ард түмэн сонголтоо хийсэн. За тэгээд Монгол ардын нам өмнөх олонхын суудлыг авсан. За арчилсан нам бол 11 суудл авч энэ 4 жилд сүр хүчний байр суурнаас ажиллах ийм сонголтыг ард түмэн хийсэн. За тэгэхээр Монгол улсын ерөнхий сайд болоод сүр хүчнтэйгээ хэрхэн хамтраа ажиллах вэ гэдэг нэгдүгээр асуултыг асууя. За хоёрдугаар асуулт нь бол түрүү бүрэмдэрч гүшүүн хэлсэн энэ юуны долларын одоо энэ ханш унсаа асуудал 40% онцсон байна. Монгол улсын одоо бараа бүтээгдэхүүнийхээ 70% бид нар импортоор авдаг, өөрөөр хэлбэл доллараар авдаг. Тэгэхээр энэ долларын ханш чангараа төгөргийн ханш унаадах тусам мөргө хэрэглээний бараа тэр дундаа иргэдийн сагсанд орж байгаа хүнсний бүтээгдэхүүнүүдийн үн нэмэгдэнэ гэдэг нь бол тодорхой. Тэгэхээр энэ гадагшаа доллар зарж авдаг энэ ялангуяа энэ стратегийн хүнс болсон өөрсдийнхөө энэ хүнсийг 100% хангах тал руу ямар бодлого барьж ажиллах вэ? Бүхэл бүтэнийг одоо улс байна, хүнсний ногоогоо, шингэн сүүгээ, гих мэт одоо зүйлүүдээ 100% хангах тал руу ямар бодлого барьж ажиллах вэ гэдгийг бас танаас асууя. За тэгээд сая сонгуулийн үеэр бүх одоо хөдөөнөө сонгогдсон гишүүд бол бүгдээрээ мэдж байгаа явсан. Монгол улс өөрөө бэлчээрийн талхлагдал, даац сэтрэлт гэдэг асуудал бол байхгүй болсон. Монгол улс өөрөө улаан цөл, элсэн цөл болсон. Тэгэхээр энэ асуудлыг маш өндөр хэмжээнд, өөрөөр хэлбэл үндэсний аюулгүй байдлын хэмжээнд хүртэл ярьж шийдэхгүй бол Монголын уламжлалт, нүүдлийн соёл иргэншил, нүүдлийн мал аж ахуй өөрөө маш том эрсдэлд орсон. Тэгэхээр энэ тал дээр та ямар бодлого барьж ажиллах вэ гэдэг асуумаар байна. За тэгэхээр малчд маань жилдээ нэг 2 хуудаа том орлого олдог. Тэр нь ноолоор, хавртаа, намартаа малаа нэрдэлж мах, түүхийн үнэнээс 2 том орлого олдог. Тэгэхээр энэ 2 орлогон дээр хоёулан дээр нь өнгөрсөн хугацаанд таны тэргүүлжсэн засгийн газрын хөдөөж чуй яам иргэдийнхэн орлогыг бууруулах тал руу ажилласаа. Одоо дахиж энэ алдааг битий давтаасаа. 2 удаа олдог орлого дээр нь бол дэм тус болох тал дээр нь ажиллаарай гэж ингэж хүсэж байна. За 3 дахь тодорхой асуулт цар тахлын одоо үед төр маань бас бодлого боловсруулж засгийн газраас тодорхой шийдвэрүүдийг гаргаж их хурд дэмжиж ажилласан. Энэ ажиллагаанууд ер нь таны дүгнэлтээр ямар хідэн хувьтай биелсэн бэ? Яг сонгогчтой уулзаад явахаар энэ ажлууд ерөөсөө биелээгүй, гаргасан шийдвэрүүд амжилт хэрэгжээгүй гэдэг энэ асуултуудыг яриад байгаа. Тэгэхээр энэ яг биелтийн дүгнж үзсэн үү? Хідэн хувьтай гүйцэтгэл нь гарсан бэ? За тэгэхээр цаашдаа яг энэ цар тахалтай холбоотой одоо тактик бодлого чинь ямар байгаа бол одоо ингээд хувийн хөвшлийн маань бараг 85-90% орлогын хүндрэлт орчлоо. Эрүүл мэндийн салбар ч гэсэн бас одоо тодорхой зөв тактик барьж улсруу одоо барьж ажиллах юм шаардлагатай байна. Тэгэхээр энэ дэр ковидын үед эрүүл мэндийн салбарт хувийн хөвшлөө дэмжих салбарт яаж ажиллах вэ гэсэн юм тодорхой асуултууд тариулт авъя. За Монгол улсын ерхий сайд хунагийн хөрсөх асуулт тариулна. За баярлалаа. Тариулъя. Сөрөг хүчнтэйгээ хамтарч ажилланаа. Бид нар бол дайсан биш ээ. Бид нар бол анд нөхдүүд. Нэг ялангуяа одоо ардын нам, алсын нам хоёрын хамтын ажиллагаа харилцан ойлголцлоос энэ улс орны цаашдын хөгжил, хувь заяа шууд шалтгаална гэж боддог хүн би. Тийм учраас парламент судалтай намууд нэг ялангуяа одоо алсын намтай урд нь гэсэн бид нар хамтарч ажилладаг байсан, цаашдаа ч хамтарч ажилла. Нөхдүүдийнхээ тавьж байгаа шүүмжлэл, хилж ярьж байгаа зүйл бид нар хүндэтгэлтэй хандна. Хүлээж авч ажиллана. Харин дормжлуулахгүй гэдэг бас хэлжээ. Та бүхэн маань зарчмын шаардлага тавьж байгаараа харин битий дормжлж байгаараа гэдэг одоо эртэлчээ. Тийм учраас тааштай одоо хамтарч ажиллана. Алдаа дутагдлыг хэлж ярьж байгаараа бид зас
бусад залрууд ажилдаа тусаж ажиллах болно гэдэг би өчигдөр ч гэсэн номынхаа баг хуралдаанд бас хэлсэн. Сөрөг хүчнтэй ажиллах асуудлаар энийг нэгдүгээр хэлье. Хоёрдугаар энэ хүсний бүтээгдэхүүнээ дотоод дарах асуудал одоо маш чухал байна. Би тухайн гишүүнтэй санал нэг байгаа. Монгол улс бол дотоодоо хүнсээ хангах бүрэн боломжтой улсаа. За мэдээж одоо элсэн чихэр цагаан бодооноос хавлаа 100 тонны бараа бүтээгдэхүүнийг одоо хүнсний бүтээгдэхүүнийг бид үйлдвэрлэж чадахгүй баха. Улс орны маань онцлогтой холбоотой. Бусад зүйлийг бид нар бол дотооддоо үйлдвэрлэх бүрэн боломжтой. Тийм учраас хүнснийхээ хэрэгцээ дотооддоо хангах төдийгөө цаашдаа хүнс экспортлогт улс орн болох ийм зорилтыг одоо дэвшүүлсэн. Хөдөө аж ахуй, газар тариал, мал аж ахуй га бид нар дэмжих ёстой. Батрын 4-р айныг зохион байгуулнаа. Энэ жилээс ажил нь эхэлж байгаа. Өчмжүүлсэн мал аж ахуй, өчмжсэн газар тариалгаа хөгжүүлнэ. Энд дээр засгийн газрын бодлого гарсан. Одоо хөрөнгө санхүүгийн асуудлыг шийдэх ёстой. Ирэх 4 жил бол бид нар Батрын 4-р айныг амжилттай зохион байгуулж дотоодынхаа хүнсний хэрэгцээг дотооддоо бүрэн хангадаг, цаашдаа гадаад экспортод гаргадаг ийм улс болё гэсэн ийм зорилтыг дэвшүүлсэн. Өнгөрсөн 3 жилийн ажлын үр дүнд бид нар дотооддоо ямар ч байсан Улаанбуудаа, Гурил, Төмсөө дотоодынхаа хэрэгцээ 100 хүн хангадаг улс. Жимс жимсэн бусад одоо бүтээгдэхүүнээр одоо 50-55% хангаж байгаа. Ийм боломж нөхцөл бидэнд гарсан. А энэ үлдэж байгаа ирэх 4 жилд бол энийг хөрөн төгсөх ийм боломж нөхцөл байгаа. Тийм учраас энэ хүнсээр хангах асуудал бол манай улсын стратегийн үндэсний аюулгүй байдалтай холбоотой. Хүнсний аюулгүй байдалтай холбоотой асар чухал асуудлаа гэж хэлж ойлгож байна. Тийм учраас одоо энэ чиглэлээр эрхэм гишүүнтэй хамтарч ажиллахад одоо бэлэн байна гэдэг одоо хэлье. За ноолуурын ханштай холбоотой асуудлууд сая сонгуулийн үед мандсан. Тэгээд одоо цар тахалтай холбоотой асуудлаар одоо малчдаа тус төмийн дэм болё гэж бодож ажилласан зүйл маань бас зарим талд хэрэгжээгүй зүйлүүд байгаа. Ер нь цаашдаа бол засгийн газар бүх юмны үнийг хатуу байж чадахгүй гэдэгээ би бас энэ чинь эхлээ бас хэлчихье гэж бодож байна. Тэр ирээлт нийлүүлтийнхээ жомоо тэр зах зээлийнхээ зарчмаар юмны үнэн явах нь зүйтэй гэж ингэж бодож байгаа. А цар тахалтай холбоотой асуудлууд бол бид нар улс орны эдийн засгийн амьдрал, малчтын амьдрал хүндэрч байгаа учраас засгийн газраас тодорхой арга хэмжээ авч хэрэгжүүлсэн. Бас үр дүнд хүрээгүй зүйлүүд байгаа. Гэхдээ бас олчтой тусдын болсон зүйлүүд байгаа гэдгийг бас та бүхэн бүгдээрээ мэдж байгаа гэж бодож байна. За цар тахлын үед авсан арга хэмжээнүүд бүгдээрээ хэрэгжээгүй зүйл байхгүй. Хэрэгцээ, үр шимээ өгсөн. Хүмүүс баярлж байгаа. Хүүхдийн мөнгнөөс авахуулаад нийгмийн даатгалын шимтгэл, аж ахуйн нэгжийн орлогын даалгын татвар, хүн амын орлогын татваруудыг тэгэлсэн. Энэ бүгдээрээ одоо хүмүүс улаан аж ахуйн нэгжүүдтэй тус тэмээ өгсөн. Бид өөрөө хэлсэн. Бид өөрсдөө боломжийн хэмжээнд л ажиллаж байгаа. Илүү боломж байсан бол энээс илүү сайн ажиллах байсан. Харамсалтай нь бидний боломж нөхцөл хязгаарлагдмал байна. Хөрөнгө санхүү маань хязгаарлагдмал байна. Энэ бидний хамгийн том бэрхшээл зовлон байгаа гэдэг бас таавах маань ойлгороо гэдэг одоо хэлье. За цар тахалтай цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар төлөвлөгөө боловсруулсан байгаа. Энэ төлөвлөгөөнийхөө дагуу ажилланаа. Төсвийн дотгол хийх үеэр одоо энэ асуудлаар бид дахин одоо санал боловсруулж оруулж ирнэ гэсэн юм бодолтой байгаа гэдэг хэлье. За эрүүл мэндийн салбарт бол бид цар тахлын үеэр бол тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтуудыг цаг алдалгүй хийсэн. Нийтдээ бол 200 гаруй тэрбум төгрөгийн эрүүл мэндийн салбарын хөрөнгө оруулалтыг хийж энэ тоног төхөөрөм шаардлагатай бага тоног энэ тариануудыг авсан. Цар тахлын үед манай холбогдох байгууллагууд, улсын онцгой комисс, мэргэжлийн байгууллагууд хүч чармайлт тавьж ажилласан. Бид цаг хугацаа алдалгүй хил хязгаараа хаасан, хичээл сургуулаа завсралсан. Олныг хамарсан олон нийтийн арга хэмжээнуудыг цоцолсон, цагаан сараа хүртэл цоцолсон. Энэ цаг алдалгүй авсан арга хэмжээнуудын үр дүнд өнөөдөр Зүрхээ сайд нэмэлт минут өгье, 1 минут өгье. Энэ арга хэмжээнүүдийн үр дүнд өнөөдөр Монгол улс дотооддоо коронавирус дэлгэрээгүй цорын ганц улс болж үлдэж чадсан. Одоо бидний хамгийн их одоо анхаарал тавьж байгаа сэтгэл зовоож байгаа асууд бол иргэдээ гадаадаас татж авчирж байгаа. Энэ асуудал бол одоо нэлээд хүндрэлтэй зүйлүүд байгаа. Авчирж байгаа иргэдээс мань одоо өвчлөсөн коронавирус болсон хүмүүс нэлээд олон гарч байгаа. Энэ хүмүүсийг бүрэн эмчлэх, энэ хүмүүсийг байршуулах, байрлуулах арга хэмжээ авах асуудал дээр бид нар маш одоо хатуу хяналт тавьж ажиллах зайлшгүй шаардлага байгаа. Энэ арга хэмжээнуудыг авч хэрэгжүүлнэ гэж ингэж одоо бодож байна. За баярлалаа.
За гүшүүд